2017 оны ихээр ер нь бол унаа даваасрын гишүүн нарын гишүүд санаачлаад за Монголын ард түмний өмч болох газрын дарах баялагийг авч байгаа гаргаж авч байгаа энэ компаниудын мөнгийг Монголын банкар дамжуулдаг болгоё гэсэн одоо хуулийн төсөл санаалт оруулж ирээд батлуулж яасан батлуулж яасан ер нь бол оюу толгойгээд одоо Монголын ард түмний бүр хамгийн том одоо үүц нөөц энэ ажиллаад байна ажиллаад байна л гээд гэтэл өнгөрсөн 4 жил бид нар ямар байдалд орсон Монгол улсын эдийн засаг гүн хямралд орж иргэд ажилгүй орлогогүй болж ийм л ус валютын ханш өсөөд ингээд иргэдийн нөгөө өдр тутмын хэрглэж авдаг бараа бүтээгдэхүүн үн өсөөд ийм л ус гэтэл олон улсын валютын сан энэ одоо гадаадын энэ банкар дамж энэ гадаадын оюутнууд ажиллаж байгаа ирээдүйн одоо мөнгийг Монголын банкар дамжуулах юм бол одоо энэ бас олон улсын валютын сан бас энд төрчил гараад байна гэд аргагүй юу бид нөгөө өөртөө эдийн засгийн хямралд орцсон байгаа болохоор гадаадын донор орнуудаас хөнгөлтөө зээл авахын тулд бид тэр хуулийн залтыг дахиад ганц сар болоод л өөрчлөсөн. Тэр олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн банкны салбарыг Монголд оруулаад ирэх боломж нь бүрдэх тэр хуулийн төслийг оруулж ирэхгүй 2 жил барьчлаа. Дахиад өвөл одоо тэр 17 онд тэр залтыг өөрчилж яах вэ? Тэр олон улсын валютын санг олон улсын хөрөнгө оруулалтыг дэмжих хууль ороод ирэх юм аа. Энийгээ баталцаар болчих юм аа л гэж яссэн. Одоо хүрт тэр хуулийг ингээд ажлын гисг нь бариад ингээд 2 жил болцсон байж гэн. Энэ бол үнэхээр харамсалтай. Тэрийг оруулаад ирсэн тохиолдолд нэгэнт олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн олон улсад салбар нь байдаг. Энэ банкаар бид оруулж ирэв. Сангийн амны төсвийн орлого хэлцэн дараа хэлмүү. За оюутлын хувьд бол 2022 онд бол бид нар 600 гаруй тэрбум төгрөгийн татвар авахаар төсөөлсөн байгаа. За оюутлын татвар төлөлтийг бол татврын акттар бол хүлээн зөвшөөрсөн дүн болон энэ маргаантай татврын хэмжээг бол харгалзаж үзсэн гэж төлөвлөсөн байгаа. Татврын акт хяналт шалгалтын үр дүнд бол оюутлын компанитай холбоотой засийн бажмлах дагалт хэлмэнтээс бол Монгол Улсын татврын албан бол бүрэн татвар авах гэдэг ийм байр суурьтай байгаа. Энийг бол бид нар төсөвтэй тооцоо явьж байгаа.